Эхлэн дарга эрхэм гишүүдээ. Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт гуравдагч хөрш болон бусад улстай уламжлалт харилцаа хамтын ажиллагаа гүнзгийрүүлэн хөгжүүлж, худалдаа эдийн засгийн харилцааны хөгжилд тэргүүлэх ач холбогдол өгнө гэж заасан. Энэ зорилтын үрэнд бүгд нарт Беларусь улсын нийслэл Минск хотод элчин сайдын яам нэх тухай асуудлыг хилцүүлж байна. Монгол улсын хувьд Евразийн эдийн засгийн холбооны гишүүн улс орнуудтай түүний дотор тус бүс нутагдах манай түнш орны нэг Аз Европыг холбосон дамжин өнгөрөх тээврийн гол зангилаа болсон Беларусь улстай харилцан хамтын ажиллагаа ялангуяа худалдаа эдийн засгийн түншлэгийг хөгжүүлэх шаардлагатай байна. Хоёр талд хөдөө аж ахуй, барилга хот байгуулалт, тээвэр логистикийн салбарын харилцан ашигтай BBI-ийн нөхсөн хэлбрээр хөгжүүлэх сонирхол боломж өндөр байна. Түүний дотор манай улсын хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний экспортыг дэмжиж чиглэсэн төсөл хөтөлбөрүүдийг хамтран хэрэгжүүлэх бүрэн боломжтой юм аа. Белорус улсад элчин сайдын яамтай болсноор дээрх төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхин зэрэгцээ хил гал худалдааны чиглэлээр хамтын ажиллагааг өрнүүлж манай улсын экспорт импортын барааны эргэлтийг сайжруулах тээвэр логистикийн төслийг хэрэгжүүлэх Брестийн Бомтор дамжин манай улсад ирж буй ачаа тээврийн үн тарифыг бууруулах чиглэлээр үр дүнтэй ажиллах нөхцөл бүрдэнэ. Минскт элчин сайдын яамыг 3 оронтойтой байхаар төлөвлөж зардлыг тооцсон бөгөөд холбогдох санхүүжилтийг 2019 оны төсөвт суулгасан. Иймд асуудлыг хилцэн шийдвэрлэж өгөхийг хүсье.